За, сайн байцгаана уу? Би Slap Tower тоглож байсан. Тэгээд бичлэгээ санаад бас би дөнгөж сая юу яагаад юу эхэлж байгаа байхгүй юу? Нэг анх дөнгөж сая би одоо эндээс л өөр бичлэг хийгээгүй байгаа. Тэгээд бас та нар бас subscribe дараад коммент хэсэг дээр ямар tower бичихээ хэлээрэй. Би одоо ингээд жоохон бэж байгаад та нар хүссэнийг чинь тоглож магадгүй. Ингээд бэж байгаа ч юм уу, ингээд та нар коммент хэсэг дээр юм ямар tower тоглохоо бас obby мобби дээр тоглохоо хэлээрэй. За, энэ бол нэг намайг ална. Би эндээс боломжтой байх хэрэгтэй. Тэгээд энэ daarаас доошоо буучъя. За, тэгээд би дараа бол нэг өөр та нарын хүссэнийг чинь тоглоно дөө. Бараг дараа нэг бэж байгаад. Та нар гэхдээ ямар tower тоглохоо хэлээрэй. Би хамгийн эхэнд бичсэн хүний tower ыг тоглоно, Brookhaven тоглоно, Obby тоглоно. Тэгэл өөрийнхөө тоглох тоглоомоор тоглож магадгүй шүү манай. Тэгэл би ингээл тоглоол, тоглоол, тоглоол байж гин. Тоглосоор байгаад би яаж магадгүй. Би хүмүүс учрал одоо дахиж хийхгүй. Би ийм хүн, дараагийн бичлэг дээрээ тоглоомоор тоглохоос өмнө нэрээ хэлнэ. Тэгэл ийм юм тоглоол тоглоол би ингээд ногоон руугаа ороод одоо дахиад чрал дээр ирээл. Тэгсэн чинь ингээд би аймар алсан. Намайг хэн ч чраалаагүй. Аймар алсан гэсэн чинь л нэг бацаа ирсэн. Бас тий дээрээс нээж авна шиг хараад хэлдэггүй шүү. Та нар тэгээд хэддүгээр ангиа бас бичээрэй. Би 3 дугаар анги. Маргааш хичээл ном орно. Тэгээд би өнөөдөр хичээлээ хийцэн байгаа. Тэгээд та нарт бол хичээл таалагддаг уу? Надад бол таалагддаг. Гэхдээ бол тийм хэцүү хичээл бол орвол бол яг нь их бол хийчихнэ гэдэг. Гэхдээ би аймар сүн. Та нар шалгалтанд орсон уу? Би ингэ шалгалтанд орсон 24 хүүхэд. Тэгээ маргааш 12 цагаас орно. Тэгээ хичээлээ яана яана. За, ингээд өнөөдрийн бичлэгээр ингээд тоглохоо больсон шүү. Дараагийн тоглоомоор тоглоё. Баяртай.